сайн буянгийн амар сайхан төмөр баатрын аюур сайхан энх тайвны бат амгалан домбын батлууд баагагийн бат өмөр даштинбэрлийн бат эрдэнэ жадамбын бат эрдэнэ хаянгагийн болорч чулуун жамбалын ган баатар наянтайн ганибал хассуурын ган ууйг тогимдийн дорж ханд болдын чахлан мөнхөөгийн оюун чимэг одонгийн цогтгэрл содномын чин зөрг батгдхын чоож өсрөн чимдийн хүрл баатар бат төмрийн инх баяр.